Hi. Hi Mongolia. Энэ ундаа дууссан байна. За, чинь яг чамийн дуу хай. Чамийн нэг дүү юм шиг санагдсан. Тийм надад жоохон эвгүй байсан болохоор Hi Mongolia. За, манайхан дөнгөж цайсэр. Тэгэхээр 9 ч юм уу 10 гээд сэрсэн байхгүй юу? Тэгчээ дараа нь жоохон байж одоо унтсан юм. Тэгээд манайх яаж харуулах вэ? Энэ сожин энд манадууд энэ манай. За нөө. Тийм байна. Одоо бид нэр баястай цайж идэн. Тэнд манай ээж байгаа. Манайхаас subscribe бат аваарай за. Бас лайк. Манай тонцсон болохоор нэг ингэж бичлэг хийдэг юм болоо. Ингэж ярихгүй бол байна. Манай дүү одоо энэ манай хойд өрөөний зурагтыг үзэж унтсан байхгүй юу? Манай хамаараа шичил тий. Гамбар гамбар гимба. Өөчлөрэй хөтнө. За бид нар нам утцсан байна. За. Юу гэж вэ? Аа? Хиний? Аа байна. Байна уу? Йоо, нэг Ямар Би танаас за энэ бол манай дүү. Энийг Төмөг гэдэг. Энэ одоо 11 сартай 2 9 2 сарын 19-нд 1 нас хүрэх байгаа. Шэнү гэж. Шэнү бронуда. Шэнү guys. За. Одоо би гэр бүлийнхаа захирагчийн танилцуулъя. Энэ бол манай аав 37 настай. Тэгээд 3 2 хүүтэй 3 1 охинтой. Аль хаана? Хаана хаана? Тийм байна. Энэ бол манай ээж одоо 30 33 настай. Босоод нэг машинлаа гаргачаад ээж юм ба одоо Дараа 2 хүүтэй 1 охинтой. Ам амилжаа даа хөө. Йоо ямар сайхан ч уухгүй. Одоо энд дүүгөө танилцуулъя. Энийг анд гэдэг. Одоо 5 настай. Энэ жил одоо цэцэрлэгт явжаад 2027 онд нэгдүгээр ангид орно. Yeah, happy. Юу энэ яг энэ хөөнөгнөн. Вад гвазита. Үгүй чиний тусгаа гарсан. Чанашир, чанашир. Тийм ээ. Цэн цэн. Үл бөмбөг үзэж байна. Хүүтэн байна уу? Хүүтэн байна уу? Яа. Уа. Юу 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 юу. За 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 бас яаж та. А? За. Энэ одоо Шэнү guys. За за bye. Түр уулзлаа. Түр bye.